Хүүхдүүдээ, өнөөдрийн дүрслэг хурлын хичээлээр маш сонирхолтой зураг зурна. Хичээлд маань харандаа, хуудас цаас 3 ширхэг, шаардлагатай бол баллуур, мөн үзүүрлэгч ашиглана. Гэр бүлийн гишүүдэнд хүүхдэд хичээлийг хэрэглэх түүнийг нь бэлдэж өгөөрэй. Та нар харандаагаараа зураарай. Харин багш нь эсгий бал ашиглан тод харагдуулахын тулд эсгий батал ашиглан зурж байгаа шүү. Үлгэрийн цагаараа зарцаа шоргоолт хоёр үлгэрийг сонсон тийм ээ. Зарцаа шоргоолт хоёр үлгэрт нь ямар ямар амтд гарч ирсэн бэ? Бодоорой. Зургийг хараад, ажиглаж хараад ямар амтн дутуу байгааг багштай хэлж өгөөрэй. За, ямар амтн дутуу байна вэ? Тийм ээ, гахай дутуу байна. Өөр? Бас үнээ дутуу байна. Ахад нэг амтн дутуу байна да, ямар амтн дутуу байна вэ хүүхдүүд ээ? Хулган дутуу байна тийм үү? За, өнөөдрийн хичээлээр хулган, үнээ, гахай гурван амтныг зурж сурах нэ. За, эхнийхд хуудас цаасаа аваад эхний хуудас цаасан дээр бүгдээрээ гахайг зурыг. За, цаасныхаа зүүн дээд талд тугуй дүрс зураарай хүүхдүүдээ. Тугуй дүрс. За, тугуй дүрсээ зурсан уу? Дараагийн дүрс нь дуу дүрснийхаа яг хажуу талд залгуулан арай том тугуй дүрс. За, хоёр дугуй дүрс зурчлаа тийм үү? Энэ юу гахааны маань биеийн аль хэсэг нь юм бөлөө? Толгойн хэсэг болон биеийн хэсгийг нь зурсан байна. За, одоо бүгдээрээ чихийг нь зурцгаая. Толгойнхоо зүүн дээд талд гурвалж нь нүрс зураарай. Бас нөгөө чихийн зурхын тулд баруун дээд талд нь мөн адил гурвалж нь нүрс зурна. За, ингээ гахааны маань чихэн бэлэн боллоо. Одоо хамрын зургий. Хахааны маань хошоор ямар ийм юм бэлээ хүүхдүүдээ? Ямар дүрсээр зурна гэж бодож байна та нар? Бодоорой. Зөвөн дугуй дүрсээр зурна. За, зөвөн дугуй дүрсээ зураарай. За, зөвөн дугуй дүрсээ зурсан уу? Одоо гахааныхаа хамрны хам дотор нь хоёр дугуй дүрс зурна. За, одоо гахаанд маань нүд дутуу байна тийм ээ. Нүдийг нь бас дугуй жижигэн дугуй дүрсээр зурна. Хоёр нүдийг зурлаа. За, одоо гахаанд маань юу дутуу байна вэ хүүхдүүд ээ? Хүлэн зураагүй байна тийм үү? За, одоо тэгвэл хүлийн зурхын тулд шулуун зураас ашиглан зурна. За, толгой биеийн доод талд 3 шулуун зураас зураарай. 1 2 3 3 шулуун зураас зурсан уу? Одоо хооронд нь холбоод гахааны маань урд 2 хөл урд 2 хөлийг зурчлаа. Одоо хойд 2 хөлийн зурхын тулд мөн адил 3 шулуун зураасаар зурна. 1 2 3 За, одоо хооронд нь холбоорой. За, гахааныхаа хөлийг зураад дуусчлаа. За, зургаа сайн ажиглаарай хүүхдүүдээ. Одоо гахаанд маань юу дутуу байгаа юм болоо? Тийм ээ, гахаанд маань сүүл дутуу байна. Сүүлийг нь зурхтаа тахирлцсан зураасаар зурнаа. За, ингээ гахааны маань сүүл зураад одоо гахаа маань бэлэн болчлоо. Зургаа бүсэд зургийнхаа хажууд авчиж үлгэе. Одоо дараагийн амт ямар амт бэлээ хүүхдүүд ээ? Хулган зурна тийм үү? За, дараагийн хуудас цаасыг авлаа. Цаасаа одоо босоо байрлалтай тавиарай. За, одоо усны тусал зураарай хүүхдүүд ээ. Усны тусал цаасныхаа дээд хэсгээс усны тусал зурна шүү. За, дээд хэсгийг нь хөллөлээ. Басна. За, одоо дээд талд нь орой дээр нь жижигхан зөөвн дугуй зураарай. Зөөвн дугуй. За, одоо цаасаа бүгдээрээ хөндлөн болгож эргүүлээ. Энэ юу юм бэлээ хүүхдүүд ээ?
Холгоны маань биеийн хэсэг байх нь. Одоо нүдийн зургийг. Нүд нь хаанаа идэглээ хүмүүд ээ? Холгоны нүд жижигхэн зөөвн дөгөө төрсөөр зурна. Холгоны хитэн чихтэй юм болоо. Та нар холгоны хитэн чихтэй гэдгийг мэдхүү. Холгон хоёр чихтэй. Нүднийх нь дээд хэсэгт хагас дугуй. Хагас дугуй зурсан уу? За одоо нөгөө чихийн дээд талд нь зөөвн дугуй. Хагас зөөвн дугуй төрсээр зурнаа. За одоо хулганд маань юу туту байна вэ? Сайн ажиглаад хараарай хүмүүд ээ. Хөл туту байна тийм үү? Хулганы хитэн үлтэй гэдгийг мэдгүй та нар? Хулган дөрвөн хөлтэй. За хулганыхаа хөлийг зөөвн дугуй төрсээр зурна шүү. За урд хоёр хөлийг зурлаа. Нэг хоёр. Хойд хоёр хөлийн зурыг. Нэг хоёр. Ингээ хулганыхаа дөрвөн хөлийг зурчлаа тийм үү? За одоо хулгандаа сахал зурх уу бүгдээрээ. Нэг хоёр. Гурван шулуун зураасаар хулганыхаа сахлыг зурья. Одоо хулганд маань юу дутуу байна уу? Сүүл нь дутуу байна тийм үү? За хулганыхаа сүүлийг хэр зураасаар зураарай. За ингээд хулганд маань бас бэлэн боллоо тийм үү? За зурж дууссан бол хүмүүдээ өлгөөрэй. За одоо нэг амьтан үлдсэн тийм үү? Ямар амьтан зурх вэ одоо? Үнээ зурна. За дараагийн үлдсэн цаасан дээрээ үнээгээ зурцгаая. За цаасныхаа зүүн дээд хэсэгт жижиг зөөвн дугуй төрс зураарай. За одоо жижиг зөөвн дугуй төрснийхаа ард талд нь том зөөвн дугуй төрс зураарай. Зурсан хүмүүд ээ. Энэ одоо юу юм бэлээ үнэний? Толгойн хэсэг болон биеийн хэсэг байна. Үнэнийхээ одоо иврийг нь зурья. Иврийг зурхын тулд шулуун зураас ашиглана. За, толгойнхоо зүүн дээд хэсэгт хоёр шулуун зураас зураарай. Хоёр шулуун зураасаа хооронд нь холблоо. Зүүн дээд, баруун дээд талд нь бас хоёр шулуун зураас зураад хооронд нь холбоорой. За, ингээд үнэний маань ивэр боллоо. Одоо чихийг нь зурхын тулд ивэрнийхэн доод тал гурвалжин төрсээр зураарай. Нөгөө чихийн мөн адил гурвалжин төрсээр. За, одоо үнэний маань чих болсон, ивэр болсон, толгойн хэсэг болсон, бас бие хэсэг нь болсон тийм үү? Одоо үнэнийхээ хамрын зургийг дэхүү. За, хамрын зурагтаа толгойн зөөвн дугуй төрс ашиглан жижиг зөөвн дугуй төрсээр зурна. За, жижиг зөөвн дугуй төрс дотор нь хоёр дугуй төрс. За, үнэний маань одоо юу туту байна уу? Нүд туту байна тийм үү? За, нүдийн дугуй төрсээр хоёр нүд зурчлаа. За, одоо хөл зурна тийм үү? Хөлийг өмнөх амтнтай адилхан өмнөх гахаатайгаа адилхан шулуун зураасаар зурна. За, гурван шулуун зураас зурлаа. 1 2 3. За, яах вэ одоо? Хооронд нь холбон тийм үү? За, урд хоёр хөл болсон. Хойд хоёр хөлийн зурагтаа мөн адил гурван шулуун зураасаар зурна. Тэгээд яах вэ хүмүүдээ? Хооронд нь холбон тийм үү? За, ингээд үнэний маань дөрөн хөл нь эхлэн болчлоо. Одоо үнэнд маань юу дутуу байна уу? Сүүл нь дутуу байна тийм үү? За, одоо сүүлийн зурагтаа тахир зураас зураад тод үзүүрт нь дугуй төрс зураарай хүмүүдтэй. За, ингээд үнэ маань бэлэн боллоо. Багшийнхэн зурсан үнэ ийм болсон. Та нарын зурсан үнэ багшихтай адилхан болсон уу? За, багш нь та нарыг гой зурсан гэдэгт итгэж байгаа шүү. За, хүүхдүүдээ үлгэрийнхаа бүх амьтдыг зураад дууслаа тийм үү?
Өнөөдрийн хичээлээр бүгдээрээ зарцаа шоргоолц үлгэрийн бүх дөрүүдийг зурж сурлаа тийм үү? Одоо гэр бүлийнхаа гишүүдтэй хамтран зурсан зургаа бүгдийн өнгөөр ялган бодаарай. Хүүхдүүдээ, маргааш математикийн энгийн төсөөлөл хөдөлгөөний хичээл орно. Хөдөлгөөний хичээлээр хөвжөлтэй тоглоом тоглох учраас ууттай илс, олз зэргийг бэлдээрэй. Хэрвээ ууттай илс олдохгүй бол бэлийг ашиглаж болно шүү.